парламентын засаглал тайвалоод өнөөдөр үндсэн хуульд амилт өөрчлөлтөөр болох асуудлыг парламентаараа хилцээд байж гэнэ гэж бодож байгаа. Өөр хэн ч хилцдэггүй асуудал. Засгийн газраас санаачилж оруулж ирсэн хуулийн төслийг тойрол бид нар ярьж байгаа. Их хурл хоёр удаа хилцүүлгээ хийцсэн, хоёр удаа дэмжигдсэн. За, завсартанд явсан хилцүүлгүүдийн дүн гаргалзаад зарим өөрчлөлтүүд оруулсан. Дээр нь улс их хурлын судалтай улс төрийн намууд, судалгүй намууд ийм саналыг харгалзуулж бас зарим анхнаасаа орж ирсэн төслөөсөө арай жоохон өөрчлөлт оруулсан. Ийм л үндсэн хуулийн өөрчлөлтийн төслийг өнөөдөр бид нар гурав дахь хилцүүлгээ хийж байна. За, оруулж ирсэн төслийн гол санаа бол сая гамт гүшүүний яриад санаа зовоод байгаа. Төрийн байгууллагууд байх байх байрандаа байдаг зөв тогтолцоогоор өрөлддөг. Тэр нь бидний 30 жил явж ирсэн амьдралын алдаа сургамжаас санаа аваад тэрийгээ суурээр нь яаж өөрчилвөл зохих вэ гэдэг асуултанд хариу өгөх гээд сүүлийн 2008 зүгээр зөвхөн их хурл дээр ярилцсан тооцоо 2008 оноос эхлээд их хурл дээр ажлын хэсгүүд байгуулагдаж удаа дараа ярьж исэн асуудлуудыг ярьж байгаа. А нөгөө талаар ер нь ахсын газар санал оруулж ирэхдээ ч хэлсэн хилцүүлгийн явцад манай гишүүд хэлж байгаа. Үндсэндээ тэр 30 жил яригдж байгаа зүйлүүдийг л нэг мөсөн хийж чадахгүй санал хүрэхгүй явсаар байгаа л одоо нэг гүцээх асуудлууд үлдээд байна гэж тэр нь эргээд өнөө маргаашийн асуудлахаас илүү Монгол улсын наазах нэрэдэн 30 жилийн төрөө яаж өрөлдөөх вэ, төр нь яаж ажиллаж яах вэ гэдэг зарчмуудыг бас алдаа сургамжнаасаа хичээл аваад зас залруулах ийм санал оруулж ирээд одоо үндсэндээ өнөөдөр эцсийн хилцүүлэг явж байна л гэж ойлгож байгаа. Бангаар энэ ч юм агуулгаар яригцаа. Ер нь бол эцсийн хилцүүлэг дээр миний одоо ойлгож байгаагаар дэгээр байнгын хорооноос оруулж ирсэн санал дүгнэлт хоёрдугаар хилцүүлгээс хойш хоёрдугаар хилцүүлгээр дэмжсэн саналууд дээр орсон нэмэлт өөрчлөлтүүдийн талаар гол нь цагаа зарцуулж ярьж асуул дэгэн тим тэр нь хэрэгтэй болов гэж бодож байна. За. Гад ачтандгийн гам бодох шүү.